Одоо та бүхэнд PC-н дээр PSP-ний эмулятор ашиглан Tekken 6-г онлайн тоглох заавар үзүүлэх гэж байна. За, юуны төрөнд та Oplay програмын одоо VLAN сүлжээнд холбогдох шаардлагатай. За, Oplay програмд нэвтрж байхдаа Facebook ашиглаж болно, эсвэл одоо тусад нь бүртгүүлээд нэвтрэн орж болно. Би Facebook-оор нэвтрж орлоо. За, Oplay програм хатгэн болонроо явж ороод VLAN сүлжээнд холбогдох шаардлагатай. За, үүний дараа та компьютерийнхаа firewall-ыг унтах шаардлагатай. За, control panel руу ороод firewall хэсгээр ороод унтраа. За, зарим тохиолдолд таны компьютерийн антивирусны програм ажиллаад firewall-ын тохиргоог одоо хийцэн байдаг. За, тэр тохиолдолд антивирусны програмаас firewall-ыг унтрах шаардлагатай. За, тэгэхээр антивирусны програм болгон дээр өөрөөр тохиргоо байдаг. Тохиргоо нь өөрөөр газар байгаа. За, тэрийг бол та бүхэн өөрсдөө бие даачих шаардлагатай болно гэсэн. За, би лог өөрийнхөө компьютерийнхаа firewall-ыг унтраачглаа. За, үүний дараа эмулятор ажиллуулад эмулятор дээр бас мөн тохиргоо их шаардлагатай болно гэсэн. За, эмулятор дээр settings руу ороод system руу ороод за, fast memory гэдгийг чагтггүй болгож өгсөн. За, энэ бол одоо анх суухтаа бол чагттай байдаг. Үүнийг арилгах зүг шаардлагатай. За, энэ бол онлайнаар тоглоход гацалт алдаа гарах магадлалтай болгочдөг. За, үүний дараа сүлжээний тохиргоо хийм. За, энэ дээр бол wireless LAN-ийн идэвхжүүлээд серверээ идэвхжүүлнэ. За, үүний дараа хост хийх тоглогч маань өөрийнхөө API-г энд оруулж өгнө. Өөрөөр хэлбэл хост гэсэн хүний API-г оруулж өгнө гэсэн. За, тэгэхээр та хост хэлээ гэж бодвол та өөрийнхөө одоо virtual LAN хаягийг оруулж өгнө гэсэн. За, тэгэхээр таны хаяг бол 10.10.217 гэсэн хаяг байгаа учраас үүнийг ингээд оруулчихна. За, тэгээд тоглоом руугаа явж ороод сүлжээгээр тоглох эсвэл үнэ явж орно гэсэн. За, network руу явж орлоо. Lobby руу яваад орлоо. За, одоо эсрэг тоглогч маань тантай холбогдох боломжтой болсон гэсэн. За, одоо та эсрэг тоглогч өөрлөгөө холбогдохыг бол мэдгэх хэрэгтэй. За, чатан дээр юм бичнэ гэсэн. За, би эсрэг тоглогчийн компьютер руу явж орлоо. За, эсрэг тоглогч маань мөн адил Oplay програмын VLAN толбогдсон байх шаардлагатай. За, мөн firewall унтрах шаардлагатай. За, эсрэг тоглогч маань одоо firewall унтраач гэсэн байна. За, үүний дараа эмулятор руу явж ороод хост гэсэн үнийхээ хаягийг оруулна. Өөрөлдөл миний хаягийг оруулна гэсэн. За, сүлжээний тохиргоороо явж ороод за, миний хаягийг хийгээд за, тэгээ тоглоом руугаа явж орно. Эсрэг тоглогчийн эмулаторны одоо секунд дэвлж байгаа тоо бол одоо заримдаа 40 болж буурж байна л да. Тэгэхээр энэ бол юунаас өгдөж гацж байна гэхээр энэ TeamViewer програм давхар ажиллуулчихаар энэ гацаад байгаа. За, TeamViewer-ийн хаачингууд гацлт нь байхгүй болчихно. За, ерөнхийдөө бол энэ PSP-ийн эмулатор хувилбар 1 гарснаар бол энэ график
үзүүлэлт шаарддах одоо техник үзүүлэлт шаарддаг техник үзүүлэлт нь багассан. За мөн сүлжээгээр тоглох одоо найдвартай байдал нь өндөрсөн. Илүү одоо сайжирсан гэсэн програм бол илүү сайжирсан байна. За яг энэ аргаар бол одоо PSP-ийн ямар ч тоглоомыг онлайнаар тоглох боломжтой болно гэсэн. За сүлжээ рүү явж аваад лобби руу гадагшлаа. За тэр миний нэр харагдчихэв. За тэгэхээр одоо би бол нөгөө тоглогч руу холбогдох хэрэгтэй гэгээд тоглоно гэсэн. Чунас утсан. Да эсрэг тоглогч энэ одоо сүлжээ тасрах үед синкинг гэсэн мессеж гарч байгаа бол тасрдаг. За тэгээ дахиад төсөлтэй л. Тэгвэл мод TV-ээр олгосон агач бас ингэж тасарч яж магадгүй. TV-ээр түр доош нь хийчихээ тэгэхээр нөгөө дамжуулах мэдээлэл нь багасгаар тасрах мэдлээрээ багасгаа. За. All Phoenix. Чичээ. Lars. За, би энэ TV-ийг хаахгүй бол нөгөө тоглож чинь. Юу бол? Контр гацаад өлөгтөө тоглочихдоггүй болтой. Надаа бүхэн онлайн плейцэг юмээн тоглоомын системээр PSP-ийг олсон задгийн зургаг бол онлайнаар холбож тоглох боломжтой. За мөн тэндээс бол та шинэ өөр тоглогч нартай бас өөрийнхөө чадрыг сурч тоглож болно. За анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа.